Монгол Улсын их хурлын дарга эхэмшүүдээ. Монгол Улсын үндсэн хуулийн 25-р зүйлийн 1-р хэсгийн 7-д хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж заасан тайлбарлагдуулан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг шинжлэн баталж Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг 30 жилээр, хөгжлийн зорилттой хөтөлбөрүүдийг 10 жилээр, Монгол Улсыг хөгжүүлэх үндсэн чиглэлийг 5 жилээр тус төлөвлөн хэрэгжүүлэхээр хуульчилсан билээ. Зах зээлийн эдийн засагт шилжиж нэгдсэн төлөвлөлт цаг үеийн өнгөрөөсөн гэж хэлж тооцоорснаас болж сүүлийн 30 жилийн хугацаанд хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал бүс салбар дундын уялдаа холбоо залгам чанар алдагдаж салбарын хэмжээнд зөвхөн тухайн салбарын эрх засгийн асуудлын хүрээний бодлого хөтөлбөр боловсруулах чиг хандлага явж ирсэн нь бодлогын томоохон алдаа байсныг эрдэмтэн судлаачид онцгойлон анхааруулж ирсэн. Түүнчлэн Монгол Улсыг хөгжүүлэх үндсэн чиглэл тусгагдаж байсан зорилт арга хэмжээнүүд нь хэд ерөнхий шалгуур үзүүлэлтийг хэмжих боломжгүй. Санхүү эдийн засгийн тооцоололгүй. Ялангуяа техник эдийн засгийн үндэслэл хийгдээгүй. Зураг зургуугаар төсөлөгдөж байсан зэрэг цаашд өөрчлөх шаардлагатай олон асуудлууд бидний өмнө сорилт болон тулгарч байна. Дээр дурдсан зайлшгүй шаардлага, өнөөгийн нөхцөл байдал, хууль зүйн шин зохицуулалтыг харгалзан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 9-2-р залт, Улсын их хурлын 2020 оны 45-р тогтоолын 1-р хэсгийг үндэслэл болгон Монгол Улсыг 21-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэрэгжүүлэхээр танилцуулж байна. Монгол Улсыг 21-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн төслийг Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050 нийтлүүлэн боловсруулсан бөгөөд үндэсний нэгдмэл үнэт зүйл хүний хөгжил, амьдралын чанар ба дундаж тохирох, эдийн засаг, засаглал, ногоон хөгжил, амар тайван аюулгүй нийгэм, бүс орон нутгийн хөгжил, Улаанбаатар ба Дагуул хот гэсэн 9 бүлгийн хүрээнд бодлогын зорилго зорилт, хүр хүрдүн шалгуур үзүүлэлт зорилттой түшинг тодорхойлон тусгасан болно. Монгол Улсыг 21-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг хэрэгжүүлэх шаарддаг хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг санхүү төсвийн их үүсвэртэй уялдуулан авч үзэж холбогдох тооцоо судалгаа бүхий улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг та бүхэнд хавсралтаар мөн хүргэсэн байгаа. Улсын хөгжил чухал ач холбогдолтой нийгэм эдийн засагт урт дунд хугацаанд үр өгөөж өгөх томоохон төслүүдийг аль нэг нам төрийн эрхийг барьж байгаа зүйл хамааран хэрэгжүүлэх, эхлүүлснээ үргэлжлүүлэх, үр шимийг нь ард түмэндээ хүртэх улс төрийн соёл руу бид хамтдаа орох шаардлагатай байна. Улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн төсөл санхүүжилтийн их үйлсүүрэн шийдэгдсэн нийт 47.2 төгрөгийн төсөв төртө бүхий 149 төсөл арга хэмжээг төлөвлөн тусгаж санхүүжилтийн их үйлсүүрийг шийдвэрлэх шаардлагатай 16.4 төгрөгийн төсөв төртө бүхий 77 төсөл арга хэмжээ, техник эдийн засгийн үндэслэл зураг зөвлөлт боловсруулах шаардлагатай 74 төсөл арга хэмжээг хүр хүр дүнд нь харгалзан тусгасан болно. Монгол Улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн төсөл батлагдсанаар Монгол Улсын дунд хугацааны хөгжлийн тэргүүлэх зорилт үйл ажиллагаа тодорхой болж урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх бодиттой нөхцөл бүрдэх бөгөөд ирэх 5 жилд хүний хөгжлийн үзүүлэлтийг 0.77, сургуулийн өмнөх боловсролын хамрын сургалтын тэнцвэржинг 89.4, суурь боловсролын хамрах сургалтын тэнцвэржинг 95.9, хүн амын дундаж насалтыг 74, ядуурлын түвшинг 20%, өрсөлдөх чадварын үзүүлэлтийг 58, бизнес эрхлэлтийн үзүүлэлтийг 70, захим эдийн засгийн хөгжлийн үзүүлэлтийг 0.64, гол нэр төрлийн бүтээгдэхүүний хэрэгцээг евро 5 стандартад нийцүүлэн дотооддоо хангах асуудлыг 80% хүрэх зэрэг томоохон зорилтыг дэвшүүлж байгаа болно. Улсын их хурлын дарга эхэмшүүдээ Монгол Улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.